сайн байцгаана уу? Кай байна. Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Энэ Home Design-ийнхаа энэ удаагийн туураар та бүхэндээ маш сайхан яг ийм айгүй хөөрхөн нуур цөөрмийн ирэг дээр байгаа нэгэн хаусыг танилцуулах гэж байна. Тэгээд энэ хаус маань өөрөө бас яг ийм urban мөртлөө бас ийм farm house interior design болохоор яг farm house-аас декортэй тохиолдолтой. Тийм учраас farm house сонирхдаг бүх хүмүүсээ видеогоо үргэлжлүүлэн үзээрэй. Тэгээд энэ удаагийн видео live coach сонсноо event гэж байна. За хаус туураа эхлүүлэхэд энэ хаус маань өөрө 200 долларын үнэлгээтэй. Main floor-оос гаднаас дээдлийн 2 давхар нь дээр 2 давхартай, мөн доотлийн basement-ийн давхартай. Ингээд нийт 4 давхар одоо хаусаар хөдөлөө туур хийх нэ. За хаалгаа нээлээ. Ороо. Вау. За яг оронгууд хамгийн түрүүнд төрсэн сэтгэлгээл ерсөл тэр том өрөөний таз тэгээд тэр шантлер хэсэг байгаасаа тий. Тэгээд энэ шатны хэсэг бол яг хуу зүгээр. Тэгтээ яг нүдэнд хамгийн түрүүнд бол яг том өрөөний хэсэг бол маш сайхан гоё харагдаж байна. Нүдийг шууд нүд татж байна тий. Ваа гэж хэлмээр. За энд бас яг хамгийн уртлын өрөө нь бол ерөөсө офисын өрөө байгаа. Тэнд манай амь манекен сууж байна. За ливи өрөө том өрөө рүүгээ орцгоё хэдүүлээ. Вау энэ доор байгаа хөвсгийг хардаа. Яг ийм гоё саарал, тэгээ нэг юм текстчертэй гоё өнгөтэй байгаад тэ. Бүдэнгаа хамгийн гол нь комплимент хийсэн. Вау. За тэгээд яг таацтайгаа ингээд адилхан бүгдээр яг ин хэрэстэй ийм олон цонхтой, хаалгатай, гадагшаа шууд гардаг хаалга багт тэ. Ийм хаалгатай учраас яг ийм бүгдээр маш гоё ийм зөгцөж байна. За тэр цаанаага тэр саарал бас бьюлтын шавхнууд бас маш гоё харагдаж байна. За kitchen-ээр зочлоо. Kitchen нэг юм эмхтэлэг мөртлөө бас яг farm house яг юм эргтэлэг одоо металтай хар металан гэрэл тэгээд бас яг тэр пилетгнээ range oven-ийн ард байгаа яг тэр пилтаа хэсэг яг юм нэг хитрхи цагаан биш тэрэн дээр ингээ хар юм contrast олгож өгч байна. Тэр нь одоо надад их таалагдж байна. За ийшээгээ хөдөлөө pantry руу оръё. Pantry дотор болохоор байгаа кабинетнууд байна болохоор өөр өнгөтэй байгааз тий. За хоолны ширээ, зочны ширээ мэн яг ийм намрын уйлрал зориулсан дээр ингээ pumpkin тавьсан ширээгээ заасан яг зочид хүлээж авахд ерөөсөд бэлэн. Ямар гоё юм бэ. За living өрөө алтгой хоёроос шууд гадагшаага. Ваа. Ваа. Тэгээ ийм газар гараад гадаана өглөө цайгаа те breakfast уугаад нарлаад номоо уншиж суугаад шууд гараад ерөөсөө гүүгээл тэр хараа тэр сая нугас багсан нугас байсан баха те тэр цаанаас шинээр байшингууд баригдчихээн ийм одоо үзэсгэлэнтэй байгальтай гараад ерөөсөө шууд ингээл цэвэр агаар мэдрэгдэж байгаа те гараад амсгалаад амар сайхандаа зарахаар байна да. За яг энэ гадаа kitchen болон living өрөөнөөс яг гадагшаа гардаг deck porch хэсэгтэй. Тэгээ яг энэ хэсэгт болохоор амар гоё юм. Маш гоё. Жижигхэн юм. Жижигхэн хэсэгтэй юм. Гол pond яг энэ төөрөм шиг хэсэгтэй. Тэгээ яг энд харж байгаа бас энд ингээд хүмүүс алхаад те өглөөнийхөө алхалтыг хийгээд дасглаа хийгээд нохоогоо салхилуулаад хүүхдэдээ салхилуулаад ингээд явж байна. Ийм сайхан орчин бүрдүүлж өгсөн яг энэ хави neighborhood-тэй мөн бас яг энэ хави neighborhood-тэй бол маш баярлаж байна. За main floor-т master bedroom, bathroom, closet байгаа. За master bathroom руугаа. Оо, ямар гоё зураг ээ. За master bathroom хин харагдаж байна. За master bedroom оо тэр шандлер бол үнэхээр шандлер тол хоёр яг юм хоорондоо комплимент өгсөн. Аа тэгээд яг тэр орны цаана байгаа орны одоо яг энэ ханных нь ингээд дагуу байгаа тэр бенч яг ингээд цонхон дээр айгүй романтик аас те тэндээ суугаад хөдөлөө номоо уншаад мастер бас бедрум руугаа сая явж ах замд яг баатрум харагдчихсан. За энд мастер клозет мэн байна.
Ийм гоё байшинд бол жоохон жулцсан closet байна. Ямар гоё separate tub бай тээ. Тэр цаанаас яг ингээд айлууд хоол биш болохоор заавал хөшиг хийх шаардлагагүй. Privacy. Энэ orchid цэцэг ингээд ямар ч байсанд ингээд цэцэг тавьчихаар айгүй гоё. Хай хай манахан. За шаварнууд маань болохоор faucetнууд нь бүгдээрээ юм алтлаг өнгөтэй. Ер нь энэ хаусыг эргэн тойроо хараадхад бүгд юм цайвар өнгөтэй. Тэрэн дээрээс нь ингээд модон элемент орж ирээд дээрээс нь энэ faucet accessories-ууд нь болохоор бүгдээрээс юм алтлаг эсвэл хар байж байгааг анзаарч байгаа бах тий. Тэгээд ер нь та нар яг энэ видео хийснээс хойш тоолоод үзээрэй хичнээн цэцэг энэ хаусанд байгаа вэ. За тэгээд цаашаага хідүүлээ main floor-то ингээд явж агаад нөгөө түрүүний шатны хажуугаар явангууд энэ нэг хагас нойл байна. Нөгөө байны нөгөө усан дордог шүшүү байхгүй гэсэн. За энэ гаражнаас орж ирдэг хэсэг бас дээрэс нь энийг одоо mud room гэдэг. А тэгээд энэ маань өөрөө бас laundry болсон. Оо тэгээд бас дээрэс нь нохооны хэсэгтэй. Тэгм энэ бол яг нохотой айл зориулсан нохотой гэдэг нь яг ер нь бол нохот хата байх. Оо ямар хөөрхи юм бэ. Нохооныхоо энэ хараа гаднаас орж ирээл нохоо чинь хөөрхи айгүйх нэг тоглоо шавар шахаа болчдаг. Тэрийгээ яг энд юрсэн шууд угаагаад энэ чинь хөөрхи хитэн чвит тавьсан байна, савн шампун нь байна. За дээшээ гарцгаа хилүүлээ. За дээшээ гараад дээр бас яг одоо нөгөө living өрөө шиг lounge area та юм байна. За тэгээд ер нь түрүү хэлжээс аксессуарууд нь болохоор ер нь алтлаг эсвэл юм модон эсвэл юм хар метал мөнгөтэй фарм хаус маань бол өөрөө яг тийм байдаг. Оо ямар гоё юм бэ те. Энэ дэлхийн газрын зураг байна шүү дээ. Яг бас нэг бүгдийн ингээд уулс орон болгоны өнгөнгөөр ялгчаар заримдаа бас нэг юм жоохон хөвтийн газрын зураг шиг харагдаг. Энэ болохоор яг юм натурал ньютрал өнгөтэй. За Монгол гэж байхгүй. За тэгээд энэ хоёр давхраанхаа лонж арианаас бас дахиад гадагшаа шууд балконтой. Вау, breathtaking. Энд гараад нарлал сууж яхаас өөр одоо яг уу. Хоёр давхрын living room буюу лонж ариагаас нь бас шууд decktэй тэгээд гадагшаа гардаг хэсэгтэй. Тэгээд яг энэ хэсэгтээ сайхан нарлаад тэгээд дахиад ингээд одоо нуура усаа гол гошоо тэг бүгдийг хараад enjoy хийгээд суух боломжтой юм сайхан deck хийсэн байна. Энэ ч жоохон суучтын билүү. За хоёр давхарт байрлах нэгэн хөөрхөн охины өрөөнд орж үзэжээ. За хан тэг бүх юм нь ягаан биш боловч ингээд хөшигнүүд нь тэгээд бас энэ орныхын бүтээлэг бас маш хөөрхөн юм эрвээхээ ягаан өнгө ирвэхээ тавьсан байна. За энэ өрөөнд нийт ингээд 5 цонх байгааг анзаарсан байж магадгүй. Тэгэхээр цонх маань өөрөө өрөөнүүдийг бас том болгож өгөөд байгаа. За энэ хаусыг анзаарвал ер нь бараг өрөө болгон одоо энэ байны өрөө хүртэл цонхтой байгаад байгаа тийм. Тэгэхээр бас энэ ямар хөөрхи юм бэ? Тэр хараа. Гэлтаа ягаан өнгөтэй. За энэ хоёр давхарт маань дахиад онтлны өрөө байна. За энэ маань яг харахад бол яг нэг нилэн teenage boy стилтэй харагдаж байгаа тийм. Яг өнгөнд тэгж байгаа байхгүй. За энэ сайн анзаарах юм бол энэ наатлын хан, цаатлын хан хоёрын өнгө нь арай өөр хоёр өөр саарл өнгө. За тэгээд энэ маань өөрөө бас яг юм залгаа байны өрөөтэй ихэнх одоо сүүлийн үеийн байшингийн дизайн маань өөрөө бол өөтэ дотроо байны өрөөтэй бас хувцсны шүүгээтэй болсон байгаа. За дахиад нэг ондлогын өрөө хоёр дахь удаа байна. Энэ болохоор за баг twin boy те ихэр хүүхдүүдийн өрөө байж магадгүй эсвэл маш ойрлцоо насны хоёр эрэгтэй хүүхдийн өрөө юм шиг байна. За тэр орон дээр байгаа гэрэл бол үнэхээр нүд татчихжээ те. За тэгээд хоёр давхрын өрөө дахиад ийм олон хүүхдүүдийн өрөө байгаа учраас угаалгын өрөө угаалт одоо тэгээ лонжи өрөө байх нь заашгүй байдаг. За 3 давхар руу гарлаа. За 3 давхар дахиад лонжи area. За энэ лонжи area маань бас өөрөө одоо яг энэ хаус нэмэн тэгээ фарм хаус маань орчин үеийн фарм хаус агаад байгаа.
би энэ 3 давхрын болконоор гарах гээд хаалхын татж нилийн оролдож үзсэн болооч гарч чадсангүй. Яг тэр телескопоор харж үзэх гэжсэн байхгүй юу? За дахиад дээдлийн давхурт маань энэ миний одоо яг дизайнтэй интерьер дизайн одоо сонгосон зүйлүүдийг харахад бол яг нэг юм тийнейж охины өрөө юм шиг байна. Тэгээд тэр яг жижигэн тэр цонхныхаа давтсан дээр байгаа энэ бенчтэй жижигэн бенчнүүд нь бол энэ өрөөнд энэ хаус дотор бол бараг нилээ хийг байна. За хэдүүлээ одоо доошогоо доод давхурт basement-д бууж үзье. Ваа. За тэр basement бол ихэнхдээ entertainment center бол байдаг. Тэгэхээр энд бол хэдүүлээ бильярдаа тоглох нь байна. Тэнд одоо яг тэр нөгөө суудаг хэсэг байгаа ч тийм. За тэгээд энд ханыг маш гоё хар өнгөтэй. Тэгээд энэ дээдл нь болохоор шохоогоор бичсэн байгаа. За тэгээд одоо өөр юм гисэн гэрийн movie театртаа эндээ тухлаад сайхан байх нь. За мөн энэ өрөө болохоор яг юм урлангийн өрөө. За энд болохоор ихэнхдээ юм зурцсан эсвэл яг юм ойдох хүмүүст зориулсан өрөө байгаа даа. За тэгээд дахиад basement-тэй дахиад нэг унтлагын өрөө байгаа. Тэгээд энэ онцлогны өрөөний яг энэ таалагц хэсэг нь хан байгаа тэр нэг тавиур байж тээ тэр зурнуудад тавьсан. За тэгээд оо энэ ямар хөөрхөн юм бэ? Энэ харж байгаа нь хоёр лата дэмлүү, модон дэмлүү, маш гоё аксессуарис байна тий. Ингээд дуусч байна. Та бүхэн таалагдсан бүх хэсгүүдэд коментар бичиж үлдээгээрэй. Асуух зүйлээд асуугаарай. Тэгээд Indie Home Design-ийн YouTube сувгаар орж илүү олон сайхан хаус туурууд бас өмнө нь олон дараах гэсэн төсөл прожектуудад нэг видеоныг үзсгээрэй.